Ивент зэтгэгч таван бүгд групп. За бити маскнта төр терээ. Ямар гоё хөцсөв. Надас чамд мен айлгуу хүрээс э адыр борооны Монгол сочи анхны айлгуу мен их шиг эсэ сарнигийн туя чи хэлдүүлэг шиг сайхан бүхний би шамдан дуусья их би надах мэл зоосоо сахар би Анхны дуган чамдан зөрүүлья Миний мөрөөдөст дуболон амза Чи бүрүргөн нисээ сансаач Өнгөнгийн уянгтай Илхин хагбад би Орын нэгэн хүсдэг чамдан Бигэл э Бас тусшгүй Зүрхсэлтэй бинэн Хүгий шиг болсон Туу Чи уян гадаач Нададан хуйрагаач Хайр мэн Айлгоот Бас тусшгүй Зүрхсэлтэй бинэн Хүгий шиг болсон Чи уян гадаач нададан хуйрагаач Миний мөрөөдөл дуболон амлаад Чи гөрөргөн нисээ сонсооч Өнгөнгийн уянгтай энхэн холбоод би Өөрийн нэгэн хүсэлийг чамдан билгэлээ Хайрмен айлгоот бас тусшгүй Зүрхсэлтэй химэн хүгий шиг болсон Дуучи уян гадаач нададан уйрагаач Анхны My Voice Show. UBS телевизээр нэм гарагт 19 цаг 30 минутаас.